Сайн бацгаана уу. Өнөөдөр бид хоёр Halloween makeup challenge хийх гэж байна. Тэгээд бид хоёр зөвхөн makeup challenge-а хийхгүй хажуугаар харна. Та өөртөө тохиолдож исэн болон та өөр хүнээс сонсож исэн тийм аимшиг юмнуудаа ярина. Би 10 жил тахта манай хичээл 8 гэж ордог байсан бохгүй юу? Тэгээд тэгсэн чинь би амар мангар дандаа 7 болоо гэд гэрээсээ гаравчдаг тийм. Манай гэр сургууль 2-ын хооронд 5 минут тэнтэй. Тэгээ явчихсан чинь таксинууд зогсдог, таксины зогсоол байдیں۔ Тэнд өглөө хийж байхгүй заяо. Тэгээ баахан машинууд зогсдог. Тэгтээ дотор нь ямар ч хүн байхгүй. Тэгсэн чинь гинт гээд нэг ах машинаасаа гарч ирээд намаа машин руугаа чирээд заяо. Хайрхэд бүр ямар ч хүн байхгүй. Тэгээд ингээд би бүр амар яхад ойрлох гэхэр үрсэ ойрлох ингээд дуу гарахгүй. Бүр амар юу гэдэм блээ. Тэгэл амар санагдаад тэгсэн чи гинт нөгөө хой талаас нэг ингээд булан тойрон нэг ах гарч ирээд тэгсэн чи хүү чи яхад таа гэсэн чи. Тэг тоглож л нь штэ. Гэснээр тэр ах шууд машин өмнө цугтаагаад амар хурдтай явд гсэн. Ямар сүлэл. Тэгтээ ингээд одоо бодоцхоор тэр ах гарч ирээгүйсэн бол үтээд би бүр ингээд тэр ахад яалгах туйсан бол гэж бодлоо. Бүр амар юм хүн. Тэгээд өөр хавьд ямар ч хүн байхгүй. Тэгээд тэр хавьд камер байхгүй. Би нөгөө нэг скутер амиглуу явж идэх байхгүй юу? Сургал мургалт орно гэж ледер сурагч гэдэг юм тэргээд бэлтгэх болон мөлөг орно гэж явж ирсэн. Тэгэл айгаа хоол юм билэн шүү дээ скутер чам. Тэгэл эхлээл би тэгэд ингээл нэг газар орж нөө хоол ундаа идэнэ гэд. Замдаа нэг буудлахгүй юу? Тэгсэн чинь нэг модон зорлон байсан. Би тийш ингээл ганцаар бицгаад би угаасаа тийм сүнсч төрмөртгөр гэх юмнас айдаг аахгүй юу би амар харагддаг. Тэгэл хөксөн ингээл тэр чинь бас жоохон бүрээ мөрийг тасрагч ийсэн юм аа. Тэгэл тэгсэн чинь миний нэрийг дуудаад алдгүй. Яа чамруу гарсан чи юу вэ? Ийм л удалтай биш тийм ч өөр яах вэ? Тэр юм мэрэгжлийн мейкап тааш. Тэрха гэтээд ихгүй биш нэгэл яц зайла энэ дуудаад байгаа тоглоод байгаараа магадаа гараа гэл амир өвдөг ярьж мэрсэн. Тэгэд ороод тасахгүй юу? Та хэд өдөр надад тоглоод байгаа маа ааши ингээд тэгс ч үу чамаар юу гэж тоглож идэв энээрэгэд тэгэл цас энэ тоглосон байлгүй гэл эхлээл би айгу зүгээрээсээ тэгэл айгч шиг харагдаад байх юм цүм зэгүүлсэн шиг нэг хөөж үз ёо гэхдээ би яг тухайн үед нэг амир агайг болохоор одоо амир инээж яриад байгаа хэрэг. Одоо амир сэтгэл зүйд нөлөөсөн бол би эсвэл хүч ахгүй тийм шүү дээ. Ер нь бол тийм. Тэгээд тухайн үед агайг байжгаад тэр нүг ингээд дахиад цаашаа өргөжлөл явж байгаа хэрэг. Тэр чинь талдаа л ингээд хоол идчих явж байгаа шүү дээ. Тэгээд цаашаа явжгаад би ингээд л амир уудд мод зуцаа олжвал замын хажууд тийш харсч нэг цагаан амчирсээ гэл ингээд хажуугаар пүн гэл гүүгэл явчихгүй. Тэр нь би хээ хөөрэ одоо яа. Зарэш гэж бодож байна. Бүр ингээл дотор инээ түрээд юм чи тамирсан аа. Ямар хүмүүс ингээл айгаал ингээл баг ууж болох гэдэг чи гэдэг чи. Миний инээ түрээд тэгээ дараа нь би нөгөө нэг юм уушч явж байгаа гэсэн чи ингээд сүнс ингээд дайраад гарч мархаар ингээд өөр ирэхгүй хүн инээж мээд гинэ. Аа нөгөө нэг галзуур гад. Мэдгүй ингээд өөрийнхөө нөгөө нэг контролыг алдаад тэгээ ингээд өөрөө мэдлгүй инээж минийгээ. Би аль дээр бүр ингээд амар инээж минийгээ. Тэр мессеж тийм амар юм басна юм байл л тий. Би ихтэй яг нөгөө нэг тийм юмд итгэдэггүй тэгээд нэг сүшиг бишрэл мишрэлг болохоор яг хойд ал айгаагүй. Тэгэл одоо ингэ л энийг л яриад суучих юм л та. Тэр сүнсвэл галми. Нэг тийм жоохон хүүхдтэй гэр бүл байдаг гинэ. Нэг байранд амьдардаг. Тэсэн чи хүүхд нь ингэ л орой болохоор ингэ тааз руугаа ингэ цаагаад заяа. Уйлаад идэг гинэ. Заа. Йой, чи ямар ямар зэрэг юм бэ? Яа, би бодсон шиг болохгүй нэ. За. Юулэдсэн нэ. Тэгэд ингээд бүр ингээд баян уйлаа зав хүүхд нь бүр өвдөш мөвдөд. Тэг өмнө нь юусоо тэгдэггүйсэн. Тэг ээж аав нь санаа зовоод нулаан мам авчирсан байл та. Тэгсэн чи юу яасан гэсэн? Им улаан мах биш тээ одоо мах шүн ингээ айлаас хөдөөнөөс хот руу гэрлүүг ингээ оруулсан байл та. Тэг ингээд нүг мах чинь ингээ гисгэрээ ингээд шүүсэн гожоод амирчдаг та. Тийм тийм тийм. Тэгээ тэрийн ха ядэшгээ үүрч явж байхдаа ингээд цус нь ингээ баг багаар туслаад заяа юу. За. Тэгээ тусалж исэн чи туслаад тэгээ тэрүүгээр нөгөө нэг тийм альбом чөтгөр мөтгөр сүнс бас ингээд ороод ирсэн цав гэр дотор нь. Ийх.
Тэгээ хүүхдэнд хийхэн шүн хараад үйлээд иддик. Чи юу дуусч гинөө? Бүрл. Яа, энэ орол орол тас дуусч байна. За үзэгчтэй. Ундрах ерөн ийм л охин юм бэ. Намайг ийм байм өн улаанаар нэрлдүүлчихэд өөрөө ийм хөөрх нэр суугаад байгаа байхгүй юу? Та ер нь хоёлаа өөрсдийнхөө бодлыг өөрсдөө сонсон. Энд тийм шударга явдал уу? Ами энэ нэстэ гоё юм штэ байна. Та энэ улаан болох юм уу болох юм уу гэдэг. Та өөрөө сонгоё штэ. Би тэнд аяваа. Би гоё юм манахаа. Комент хийсэгт бичээрэй гэдэг. Хайлын баяр ийм байдгүй маа. За юу. Очиг үйдээ. Яна энэ цус бүр багалаа ичлээ. Өвгөн сая дайггүй явж ирсэн юм. Дарийн хин гоё юм бэ? Гоё асан биш заяа. Хин нь та хэдийг айлгаж чатаар байна гэдэг л чухал. Гэхдээ хин гоё нөө нэг зургатайгаа адилхан болсон нь л юу. Гү тийм юм байхгүй. Тэгээд зүгээр тэгэл ундрах их чи адилхан болсон байна гэж комент хийчихээ. Эсвэл учрал их чи айлхаар байна гэх мэтчлэнгээр бичиж болно шүү. За ингэж өнөөдөр юмшлэгт хамт байсан. Баярлалаа. Хайрлагаа тэмдэглээрэй. Бай.